За, хоёулаа манай нэвтрүүлгийн дараагийн нэг хэсэг speed round-ыг яг одоо хамтдаа туулна. За. А би танаас хоёр сонголттой асуултыг маш хурдан асууна. Аха. Та маш хурдан нэгийг сонгоод яваад байна. За. Ерөөсөө мэдэхгүй та одоо өөрийнхөө Зүгээр гайгүй. Тий, реакцаараа. Бэлэн үү? Бэлэн бэлэн. iPhone уу, Android уу? iPhone. Кофе юу, цай юу? Цай. Кино юу, ном уу? Кино. Бууз уу, хуушуур уу? Бууз. Ховард уу, Макги юу? Ховард. <laughs> Өглөө юу, орой юу? Өглөө. Parasite уу, Joker уу? Joker. Nike уу, Adidas уу? Nike. Xbox уу, PS үү? PS. Нийслэл үү, сэнгүүр үү? Сэнгүүр. Дээр үү, доор уу? Дунд нь байж болохгүй юу? Энэ хоёр сонголт байна. Босоо мосоо ч юм уу байж болохгүй юу? За дээр нь. Дээр нь байж. Юу гэж бодчих вэ? За, үргэлжилж байгаа. Идрээ юу, баясаа юу? Идрээ. Хөх үү, бөхс үү? Хөх. Ука юу, болд уу? Болд. Eagle үү, SBS үү? А? Eagle үү, SBS үү? SBS. Аа, за баярлалаа. Гайгүй. Болцсон. Аа. Сонирхолтой юм л да. Сая та тэр дээр доорыг юу гэд бодчих вэ? Дээр доороо байх юм болов уу гэж бодлоо шүү дээ. Доор нь үзснээс дээр нь үзсэн дээр юм бол. Аа, тэгж бодоол дээр. Тий. Оройд нь тий? Тий. Зөв зөв. Сая Идрээ Баясаа хоёроос яагаад ийм сонголт хийсэн бэ? Бүтэн нэвтрүүлгийг үзэхийг хүсвэл Late Night CGM сайтаар зочлоорой.